Секурдын дарга ирэх юм шүү дээ. Кибер аюулгүй байдлыг хангах чиглэлээр сүүлийн үед бусад улс орнуудад нэлээд хууль гарч ирэх харилцааг зохицуулж байна. Америкийн нэгдсэн улс, Сингапур, Эстон гэх олон орнууд байна. Манай улсын хувьд энэ асуудлыг зохицуулсан хууль тогтоомж одоогоор байхгүй байна. Үндэсний аюулгүй байдлын нөхцөл баримтлал гэдэг баримт чиг 2010 онд батлагдсан. Энэ баримт бичгт мэдээлэл аюулгүй байдлыг хангах асуудал нь үндэсний аюулгүй байдлын асуудлын бүрэлдэхүүн хэсэг хэмээн тодорхойсон. Улс их хурл 2021 оны 1-р сард Монгол улсын хууль тогтоомжийг боловсруулах болгох 21-24 оны чиглэлийг тодорхойлсон. Энэ баримт бичгт хувь хүний мэдээллийн тухай, мэдээллийг хамгаалах тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль, мэдээллийн илүүдэл байдлын тухай хуулийг боловсруулж танилцуулахыг засгийн газар даалгасан. Энэ шийдвэрийн хүрээнд кибер аюулгүй байдлын тухай хуулийн төслийг боловсруулж холбогдох яамдаас санал авч нэгдсэний үндсэндээр хуулийн төслийг боловсруулж их хурлд өргөн мэдүүлж хэлэлцүүлж байна. 4 бүлэг 25 заалттай зөвлөлт ийм хуулийн төсөл байна. За, зарчмын хэдэн асуудлыг та бүхэнд би танилцуулахын зүйтэй гэж бодсон юм. 1-р энэ асуудлыг нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар зохицуулах ийм зарчим төсөл суулсан. 2-р мэдээллийн систем боловсруулах хадгалах түгээх тооцоолын үйлчлэг эрхлэж буй байгууллагуудын эрх үүргийг тодорхойлсон ийм заалт чиглэл төсөл тусгцсан. За, мөн 3-р онц чухал мэдээллийн дэд бичлэгтэй байгууллага гэдэг тодорхойлтыг бий болгож энэ арга хэмжээнд бараг хол шахам байгууллагууд хамрагдахаар хуулийн төсөлд тусгсан. За, 4-р үр дагавар мэдээлэл аюулгүй байдлыг алдахаас сэргийлэх үр дагаврын асуудлыг тусгсан. 5-р кибер аюулгүй байдлыг хангах халдлагтад дэмжих төвийн тухай асуудлыг зохицуулсан. За, бас энд аудит хийх асуудлын хуулийн төсөлд байгаа гэдгийг та бүхэнд танилцуулж байна. Хуулийн төсөлтөд дагалдуулж зөрчлийн хуульд өөрчлөлт оруулах, харилцаа холбооны хуульд өөрчлөлт оруулах, эрээгүй хуульд өөрчлөлт оруулах, зөрчил шалган шийдвэрлэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах 4 хуулийн төслийг дагуулж өргөн мэдүүлж байгаа. За, өргөн баригдсан төслийн 1-р бүлэг нь нийтлэг үндэслэл гэсэн ийм зохицуулалттай юм. За, энэ хэсэгт бол хууль тогтоомж, хамрах хүрээ, хууль зүйн нэр томьёо тодорхойлт гэсэн хэсгүүд орсон. 2-р бүлэгт ерөнхий чиглэлүүд орсон. За, эрсдлийн үйл ажиллагаа аудит хийх мэт асуудлууд орсон. За, 3-р бүлэгт тогтолцооны асуудал байгаа. Засгийн газар зэвсэгт хүчин, харилцаа холбооны байгууллага, тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага, төрийн өмчит хууль этгээд, бусад хууль этгээд, онц чухал мэдээллийн байгууллага гээд нийт 14 асуудлыг байгууллагуудыг оруулсан ийм нэг сүлжээний асуудал байгаа. За, 4-р бүлэгт халдлагатай тэмцэх ийм төвийн асуудал байгаа. Үндэсний төв, төрийн нэгдсэн төв, тагнуулын байгууллаганд хэрэгд байх. За, зэвсэгт хүчний төвгээд 22-р зүйлд холбогдох зохицуулалтууд хийгдсэн байгаа гэдгийг танилцуулж байна. Энэ хуулийн төслийг хэлэлцэж өмд үрдсэн 2 хуулийн төсөлтэй хамтдахыг хэлэлцэж энэ цахим орчны эрхтэн зохицуулалтыг бий болгох шийдвэрийг гаргаж өгөхийг эрхэм гишүүд та бүхнээс хичээнгүлэн хүсэж байна. Баярлалаа.